10-р сарын 7-ны өдрөөс эхлэн баруун болон төвийн аймагуудын нутгаар цасан шуурх шуурч салхины эрч чангарна. Мөн сарын 7-8-9-нд төв зүүн говийн аймагуудын нутгаар цас орж хүчтэй салхи шуурхнэ. Цаг агаарын сэрэмжлүүлэг мэдээнд анхаарлаа хандуулна. Орой өдрүүдэд цас орж хүтрэхийг малчид ард иргэдэд онцгой анхааруулж байна. Тодруулбал маргаашнаас буюу инсрийн 7-оноос эхлэн баруун зүгийн нутаг, дүүйн нутгийн баруун хэсгээр 7-нд төв зүүн зүгийн нутгаар, 8-нд зүүн зүгийн нутгаар хурд ундас цас орно гэж цагур орчны судалгаа мэдээллийн хүрээлэнгээс мэдээллээ. Дүүйн нутгийн хайдсаар агарын температур бол нэлээдгүй их баруун аймгийн нутгийн хөдөлт шиг бол 10 градусаар өнөө маргаашд бол нэмж бол хүтрэхээр байна. За хурд ундасны хувьд хэм бол өнөө шин төвийн аймгийн их их нутаг, за говийн нутгийн хойцлог, зүүн зүгийн нутгийн баруун хэсгээр бол хурд ундас засварч засан болон шороон шуурга шуурна. За түүнчлэн их их нутгаар хөтерч салхи 6-нд нутгийн баруунгаст, 7-нд их их нутгаар, 8-нд зүүн зүгийн нутгаар төр зөр секундэнд 18-20 метр хүрч шороон болон засан шуурга шуурхнэ. Нутгийн баруун хэсгээр цаашдаа их их нутгаар хөтерч алтан ханга хөвсгөл хинтийн уулархаг нутгаар шөнөө 8-13 градус хүйтэн өдөртөө 3 хэм хүртэл хөтрөх төлөвтэй байна. Бусад нутгаар шөндөө 3-8 хэм хүйтэн өдөртөө 4-9 градус дулаан байна. Харин эх 7 өдрийн сүлжээр нутгийн баруун хэсгээр өдөртөө бага зэрэг дулаарах төлөвтэй байна. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Одоо та бүхэндээ энэ өдөр мэдээллийн хөтөлбөрийн ноотой ноцтой мэдээг хүргэе. За эдийн засагч шинжээчдийн амнаас 2008 онд болсон эдийн засгийн хямрал энэ онд илүү хүчтэй давтагдах магадлалтай гэсэн утгатай үгс унах боллоо. 2008 онд болсон хямралыг одоо болж байгаа зүйлтэй харьцуулбал юу ч харин ч монголчуудын хувьд бол баг үрдсэн. Товчхондоо тэр үеийн эдийн засгийн хямралыг өнөөдрийн ярагдж байгаа зүйлтэй харьцуулбал бие хатаалт төдийх л байсан гэж тодорхойлж байна. Харин одоо Монгол улсын гадаад дүрийн хэмжээ өмнө байгаагүй түүхийн рекордыг эвдчихсэн. Гадны хөрөнгө оруулалт зогсох шиг болсон. Эдийн засгийн ач холбогдолтой гол гол салбарууд хүндэрч олон аж ахуйг хаалга хүлээ барьж байгаа нь хямралын шин давалгааг үүсгэхэд эхэлснэг гэрчлээд байна. Ингэхдээ бүр даван гарахд боломж бага нөхцөл байдлыг бий болгож байна гэдгийг эдийн засагчид өөрсдөө хүлээн зөвшөөрчээ. Яг өнөөдрийн байдлаар Монгол улсын гадаад дүрийн хэмжээ 45 их найд төгрөгт хүрч дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 200% та тэнцлээ. Энэ жилийн төсвөр дунджилбал Монгол улсын 5 жилийн төсвөөс давсан хэмжээнд хүрч хуримтлагдсан үр ширтэй боллоо. Үр зээлийг ашигтай ашиггүй гэж ангилж үзье гэж бодвол Монголын төр засгийн гадны улс орнуудаас авч байгаа зээлийн ихэнх хэсгийг ашиггүй өрн эзэлдэг болж ингээд бид нэг хүнд ноогдох үрийн хэмжээгээр дэлхийд үнэмлэхгүй толгой цогч эхэлж байна. Олон хавар нэгэндээ гэхчээр өрнөөс өрний хооронд явсаар байгаад одоо хямралын хэмжээнд хүрчлээ гэдгээ хүлэн зөвшөөрөөл сууцгаж байх шиг байна. Ардчилсан нийгмийн хамгийн гол нэг том үзэл сурталыг иргэн хүн өмч хөрөнгөтэй байх явдал гэж тодорхойлдог. Гэхдээ энэ цагийн Монголд иргэн нь өмчтэй байна гэдэг өмчгүй байснасаа ч долоон дор шахуу зовлонтой болчихжээ. Ардчилсан нэрийн дор бүх юм албадлагын хэлбэр рүү яваад эхэллээ. Иргэн хүн өмчтэй бай гэдэг үзлээр асуудалт хандаж зээл авч лизингэд хамрагдаад хөл залгуулах унаатай болтол тэрнийг минийх гэж бардам хэлэх эрхгүй болчоод зогсож байна. Өнөө өөр их өмчөөр хүссэн үедээ хөдөлгөөнд оролцож болохгүй лгэн хүссэн үедээ ашиглаж эдлэж хэрэглэж ашиг орлого олж болохгүй лгэн энэ нь өнөөгийн нийслэл хотын авцамын ачаалал түгжрэл бүгдрэлтэй холбоотой учраас эвлэрэд явж болохч татвараа бол хүсээгүйч байсан төлөх хуйлтаа төлөхгүй бол хуйлын ялтай. Одоо автомашин тээврийн хэрэгслийн жолооч нар албадан даатгуулдаг болсоор дөрөвдөг жилтэйгээ золгочихлоо. Даатгалын тогтолцоо албадан байж болдог дэлхийн цорын ганц улс орн манах болж даатгалын хэдэн компаниуд нь жолооч нарын өмчгөөр хүлждэг тийм тогтолцоо бат бөх суулаа. Иргэн хүн энэ мэтээр өмчтэй байхын зовлон амсаад явах юм бол энэ нийгмийн утга алдагдаж байгааг хэлэхгүй өнгөрч болохгүй. Эндээс эхлээд өмчөөр нь барьцаалсан мөнгө угаалт эхэлдэг юм байна гэдгийг хараад сууж байна. 4-ын даргын хавс хоролт гих шин санаа нь иргэдийн амьдралыг дэмжих биш хөлдөө чирч дуусах юм шиг байна. Газар дахин төлөвлөхөөс эхлээд дараасан хилэм таталж эхэлсэн энэ ажил ард иргэдэд асуудал үүсгэж байгаагаас биш асуудал шийдэж байгаа юм үнэндээ алгуу. Иргэдийн газрыг албадан чөлөөлүүлэх гэж улаарын зүтгэхдээ хаач байхгүй хямд үнийг санал болгоод хөөх шахуу байдлаар өмчөөсөн салгаж эхэлсэн. Эсэргүүцэж хилэм хийсэн иргэдийг дэлхийгээс зайл гэдэг шиг хотоос зайл хэмээн хөөж тууж үзсэн. Өнөө ардчилсан нийгмийн иргэн хүн өмчтэй хөрөнгөтэй байхад язгуур ойлголт чинь шоронд булгагдсантай адил шахуу болж шин сайхан хаос мөрөөдсөн иргэд бодит байдлыг ойлгосныхоо дараа хуучин мууч гэсэн таваантай гэртег үлдхийсэн гэдэг айц дунд амьдраад эхэллээ. Хизээ бол хизээ төрийн нэрээр ирэх дээрэмчтэй сайж хаашаа яаж зүгтэх вэ гэдэг сэтгэлийн шаналт гэр хороолтын иргэдэд төрөх болсон нь үнэн.
Өнөөдрийн Улаанбаатар хотод хаос хороолол битгийгэр нэг айл хашаантай 3-4 өрхийг багтааж яваг бодоогүй хараагүй биш, харин албаар зохион байгуулалттай зүтгээд байгааг нь иргэд эсэргүүцээд байгаа. Үнэхээр үнхий самхаа хангалсан гэр хороолтын яажгүй байшинг нь дэд бүтцэд холбогдсон хаос бодгоод өгдгийм бол тэрнийг эсэргүүцэх иргэн байхгүй. Харин яг ийм үгээр лооцгоноод иргэдийг эзэмшлээс нь салгаад байх юм бол энэ асуудал илүү өндөр авна гэдэг нь тодорхой болчоод байна. Согтууруулах хундаа хэтрүүлэн эргэлсэн этгээдийг албатан эрилжүүлэх тухай хуулийг 2014 оны 1-р сарын 1-ээс мөрдөхөр болж өвчтнүүд өвгөнтийнхэнтэй холилдож эхлээд 2 жил болох гэж байна. Маргааш цас орч хүүтрэн гэтэл өмнөө байгаа өвчтнүүдэд дийлэхгүй байгаа дүүргийн эмнэлгүүд энэ жил дахиад гудамжны архичдыг эрилжүүлэхэд хүндрэлтэй байгаа гэдгээ учирлалаа. Дуудлага авсан 103 төвийн эмчнэр согтуу иргэнийг харьяалагдах дүүргийн эмнэлэгт хуулийн дагуу хөргөж өгдөг. Дүүргээс хамаарч хоногт нэг дүүргийн эмнэлэгт 10-20 хүн тогтмол ирдэг. Ачаалал ихтэй, орд ирнэ хүрэлцдэггүй, хүлээ авах тасгүй согтуучуудыг бусад өвчнүүдтэй хамт хөтүүлдэг. Гэтэл шүнжин хүнд өвчтний хажууд агсан согтуу тавьж эмч сувлэгч нар зодуулдаг дүр зураг энэ үйл дахиад үргэлжлэхгүй гэхээс эмч сувлэгчд айдастай байна. Бид нар чинь зохиулах, зодуулах тийм юм байна. Зохиулж чи зохтуусуудад тэгээ тэрийг бол яах чгүй. Тэгэл ирээл цагдаа нар ахсан тавилаа гэж дууддаг цагдаа нар нэрэл энэ хүн чи яах чгүй ш. Тэгэл авахгүй. Тэгээ дандаа эмхтэй хүмүүс орой болохоор дандаа эмхтэй хүмүүс ажилддаг. Бид нар чи яах ч арга байхгүй. Тэгэл нэг сахиур махиуртайгаа нийлээл коридорт гаргаад тавьдаг. Тэгэл коридорт бааж хийн бид нар чи айгүй хэцүү. Тэгэл манах чи ингээ сахиний дасаг хүлээ авах хоёр чи хамттай байдаг болохоор сахиурууд амар уурладаг. Бид нар л дайрдаг. Та нар энэ хүмүүсээ зохицуулаач. Эмнэлгийг эрилжүүлэх байр болгосон иргэдийн дийлэх нь архаг архичд буюу гудамжны иргэд байдаг. Хаяг байршил, асран хамгаалагч нь тодорхойгүй, заримх нь арга гэрүү залхаар ирж авахаас татгалздаг байна. Эмнэлэгт эрилжүүлэгдсэн хүмүүс өглөө гарахтаа эмнэлгийн болон бусад өвчтнүүдийн эзүүсийг хулгайлаад явдаг. Мөн эмчнээс уурд байгаагүй зүйлээ нэхэж дарамтлагдаг гэдээ асуудал их байдаг. Гэтэл энэ асуудлыг төр засаг тоохгүй орхиж байгаа нь анхаарах асуудал болоод байна. Цагдаа нар хүртэл манад авчраад оруулж өгдөг. Танах авах ёстой гэж авчраадаг. Одоо энэ байдлыг болимор юм шиг санагдаж байгаа. Надад бол айгүй хэцүү байдаг. Би бол хүлээ авах юм ч гэдэг. Тэгээд ороод удаагүй байгаа ч гэсэн айгүй хэцүү. Одоо ингээд өдөрт бол зөндөө хүмүүс ирдэг. Дор хаяж л 4-5 хүн согтуу. Эмнэлэг өөрөө цэвэр цэмцгэр аюулгүй орчин байх хэвээр. Гэтэл дүүргийн эмнэлгүүд эрилжүүлэх байрны үүргийг гүйцэтгэж аюултай бохир орчин болж Монгол хүний эрүүл байх эрх зөрчигдөд удаж байна. Хамгийн гол асуудал нь тангараг өргөсөн эмчнэр хүн эмчлэх гэж үз согтуучудтай тэмцэлдэж энэ өвлийг дахиад барах уу гэдэг тулгымцсан асуудал болоод байгаа юм. Тэгвэл энэ алдаатай шийдвэрээ яралтай өөрчлөх шаардлага байгаа талаар эрүүл мэнд спортын яамнаас засгийн газарт хүсэлт гаргасан ч хариун өнөөдрийн хүртэл ирээгүй байна. ТВС мэдээнд Бацрын Алтан Гэрэл мэдээллээ. Автомашин ачих журамлах дугуй төгжих үйл ажиллагаа зогссноос болж нийслэл хотын төв замуудын 1-р игнэний зорчих хэсэгт битүү автомашинтай болж төгжрөл үүсч эхэллээ. Тэгвэл дүрм зорчиж 1-р игнэнд автомашин тавьбал цагдаагийн албан хаагч газар дээр нь торгох, мөн гэрийн хаягаар торгуулийн хуудас хөргүүлж байгааг цагдаагийн байгууллагаас анхааруллаа. Замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг зөрчиж авто замын 1-р игнэнд автомашина тавьсан жолооч нарын автомашиныг зургаар баталгаажуулж замын хөдөлгөөний шуурхай удирдлагын төвд хургуулснаар 19,200 төгрөгийн торгуулийн хуудсыг гэрээ хаягаар хургуулж мөн цагдаагийн алба хаагч газар дээр нь торгож байна. Хоногтойлоход 200 гаруй жолоочд торгуулийн арга хэмжээ тооцож байгааг мэдээллээ. Энэ мэтлэн жолооч нар зөвхөн торгуулаа төлөөд дүрм зөрчөөд явж болно гэсэн үг ш. Олон удаагийн торгуультай жолооч нар цаашдаа төрийн үйлчилгээ авах төрийн байгууллагад ажилд ороход хүндрэл үүсч эхэлнэ. Тэр нь хилээр гарахд хүртэл хориг тавих асуудал яригдж байгааг цагдаагийн байгууллагаас мэдээллээ. Одоо мөнгөтэй хүн торгуулаа төлөөд би хөдөлгөөнд оролцоо цаашаа ингээд ажил үйлчилгээгээ яваад байна гэж ойлгож байгаа бол энэ бас эндүрлээ. Одоо олон торгуультай хүмүүс бол тухайлбал нэг жолооч одоо 5 удаа 10 удаа хувийн тэрэгтэй байж байгаа хууль дүрм зөрчөөд хариуцлага хүлээсэн бол нөгөө хүмүүс маань ямар нэгэн байдлаар ажилд орох тийм үү аж ахуй нэгжлэр байгууллагад ажилд орохор болох юм бол өнөөдөр маань одоо 5 удаа 10 удаа торгуулж ирсэн нэг удаа эрхээ асуулж ирсэн ийм зөрчилтэй жолооч нар байх юм бол нөгөө аж ахуй нэгжлэрний дугаан жолоочийн хувийн байдлыг тогтоом гэсэн үг. Тэгвэл замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль хэрэгжиж ирсэнтэй холбогдуулан тээврийн эрхслийг ачиж журамлах шин журам батлагдаж одоо харин автомашин ачиусан жолооч нараас хэдэн төгрөгийн төлбөр авах гэдэг эцсийн шийдвэрийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралд гаргах учир энэ ажил хүлээгдэд байна. Гэхдээ жолооч нарыг ачилтын үйл ажиллагаа зогссон гэдээ дураар нь дургуулахгүй дээр харах хэмжээг эрчимжүүлэхээр болжээ. ТВС мэдээнд Бацрын Алтан Гэрэл мэдээллээ.
Орхон аймгийн 11-р хороолын газрыг хотын ерөнхий төлөвлөлтийн дагуу ногоон байгууламж барихаар төлөвлөжээ. Гэсэн ч өнөөдөр газарт олон тооны байшин баригдаж эхэлсэн байна. Түүнчлэн газар өмчлөх хүсэлтэй иргэдийн хүсэлтийг хүлээж авахгүй, эрх мэдэл албан тушаал харж газар олгож байгаад иргэд бухимдалтай байна. Орхон аймгийн 11-р хороолын ард газар өгнө гэж мэдээлсний дагуу иргэд тус газар эзэмших хүсэлтэд холбогдох албанд удаа дараалан гаргажээ. Уг нь энэ газрыг хотын ерөнхий төлөвлөлтөнд тусгаснаар ногоон байгууламж бий болох газар бөгөөд газрын харилцаа барилгаат байгуулалтын газрын мэрэгчлэлтэн гэр барьсан иргэдийг хууль бус үйлдэл хийж байна хэмээн үзэж байгаа юм а. Харин иргэдэд зөвшөөрөлгүй гидэж байгаа газарт өнөөдөр олон тооны байшин баригдаж эхэллээ. Харин жирээ иргэдэд хүч хэрэглэн гэрээг нь буулгаж хөөжээ. Үүнийг иргэд эсэргүүцсэн хууль ард иргэдтэй биш эрх мэдэл мөнгөтэй нэгэнд үйлчлэлдэг боллоо гэдгийг хэлж байгаа юм а. Арчилсан нийгэм биднийг үзэж хардаг юм бол бид нэг төр хүссэн газрын юм олгож өгөөч л гэж хүсдэг. Тэгээ одоо тэр бидний энэ хөөцөлж байгаа газрыг чинь өчнөө олон хаусууд барьцсан. Тэгэл тэр чинь үн хөргөө зардаг. Одоо нэг том хашаа барьцсан хаус барьчихвал 200 хэдэн сая гээд зараар явж л байгаа. Тэгэхэд чинь тэр чинь ногоон бүс гэж хэлж байгаа. Ногоон бүс нь хойдолда хашаа татцсан байгаа байхгүй юу? Орхон аймагт газаргүй иргэн олон байна. За 11-р хороолыг баяжууд өмчилсөн. Гэтэл жирээ иргэн уулын мухар хамгийн хол газар амьдарч байна. Энэ шударгуудын толсон. Тиймээс ч нутгийн иргэдийнхэн дуу хоолойг сонсох хэрэгтэйг хэлж байна. Усан сан байгуулна гэж багийн дарга нь хэлсэн. Сумын засаг дарга нь болохоор энд цэцэрлэг сургууль барьна гэж хэлсэн. Газрын албан очихоор энд ногоон бус байгуулах юм а гэд. Иймэрхүү юм яриад одоо бид нарыг бол та юу гэдгийг төрөлдүүлээд байсан л та. Тэгээд энд бол сул газар байна аа. Нэг гэж мэдсэн. Хоёрдугаарт би бол энийг дарагнаар хав дарчихсан. Асгуур цаагуура бүр хувьчлаад авчихсан. Тэрийгэ нууж байгаа. Тэгээд ард иргэддээ өгөхгүй ийм газар байгаа юм байна гэж мэдсэн. Иргэдийн газрын хүсэлтийг хүлээж авахгүй ахин дахин буцааж байгаач харин тэр газар нь баг зайсан гэж хэлж болохоор амны суд хинийгийн эрх мэдлийн эрх мэдэлд очиж байгаа нь Монгол улсын иргэн газар өмчлөх хэрэгтэй гэсэн хуулийг зөрчиж байгаа үйлдэл болж байгаад иргэд бухимдаж байна. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Одоо та бүхэндээ цахим ертөнцид болсон үйл явдлаа сүргэдэг энэ өдрийн цахим жиргээ булангаа хүргэж байна. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр захим жиргээ булангад дуулгаж байна. Хамгийн эхний жиргээг жиргээч бат инженерийн оруусан жиргээгээр эхэлж байна. 1937 оны Японы тагнуул гэдгийг 2015 онд авилгалж болгож солиод буудаа алах ялыг хорхор сэжглөөр ардчлал болохгүй. Нэг зоосны хоёр талд үдийг гэсэн жиргээг оруулжээ. Өнөөдөр Монгол улсад яг л иймэрхүү хэмжээний хилмэгдүүлэлт явагдаад байгаа нь үнэн билээ. Зам тээврийн сайд зоригт нэгэн жиргэг оруулсан байна. 140 гаруй мэдээлэлгүй зорчигчд гинэд 3 цаг илүү саатаж 10 гаруй цааш нислэгээс хоцрох асуудал биш үү гэсэн жиргэг оруулжээ. Улсын хурлын дараа зандаа гүгийн их болд өөрийнх нь Facebook албан ёсны хаягт хотын дотор юрдөө 1% 100,000 төгрөгийн архин дээр 100 төгрөг. За 40,000 төгрөгийн тамхин дээр 40 төгрөг нэмэгдэнэ. 40 төгрөг төлөхөд хайрын байгаа бол тамхинаас гар эсвэл хөдөө явж ав гэсэн жиргэг оруулсан байна. Мөн тэрээр Twitter хуудсанд арх уухгүй тамхи татахгүй гэртээ хоноод байхад хотын дотор төлөхгүй гэсэн жиргэг оруулсан байна. Үнэхээр л хотын дотор дээр мөнгө талж чадахгүй гэсэн иргэд олон байх юм бол хотоос гарч энэ баран бүтээгдэхүүнүүдийг авах хэрэгтэй болох нь байна. Улсын хурлын гишүүн даваас өрн нэгэн жиргэг оруллаа. Тэрээр ад төрийн албан хаагч улсын хурл нэр дэвшэх бол 6 сарын өмнө ажлаа өгөх цаалтыг цэц үгүйсгэснээр төрийн албан төсвийг сонгуульд ашиглахыг дэмжвэ гэсэн жиргэг оруулжээ. За сонгуульд орохж байгаа төрийн албаг 6 сарын өмнө ажлаа өгөх ёстой. Яагаад гэвэл тэд төрийн мөнгийг сонгуульдаа зарцуулах төрийн ажлыг сонгуульд ашиглах боломжийг олгоод байдаг гэсэн юм а. Улсын хурлын гишүүн Отгон Баяр, Монгол Ардын намын бүлгийн гишүүд хууль зүйн байнгын хорооны хурлаанаар өршөөлийн хуулийг заалт заалтаар нь хилцхийг шаардав гэсэн жиргэг оруулжээ. Өнөөдөр өршөөлийн хуулийн бодлон гэдэг зүйл цэцсийн маргаан дээр асуудал төр тулгараад байгаа. За тэгэхдээ энэ асуудал хизээ шийдэгдэж олон хүн төрийнхөө өршөөлийг хизээ үзэх нь тодорхойгүй л байна. Улсын хурлын гишүүн Тэмүүжин Хээр эзэнтэй хайнуулж яваа ноход, улс төрт ноход болж яваа нөхдөөс л дээр амтд гэсэн жиргэг бичлэгтэй хамт оруулжээ. За улс төрт түүний хувьд зарим нөхдөн ноходулж яваа асуудлыг энэ мэтэр зөвлөн жишиж хэлсэн бололтой. Улсын хурлын гишүүн Уян өөрийнхөө Facebook хуудсанд бас нэгэн постыг оруулжээ. Шүдрөгөөс өвсөлт албан тушаал олон хүн цөөн, нэмэлт дарга болохгүйгээр албан ёсоор хэлсэн. Бүлгийн дарга, дэд дарга, байнгын хорооны дарга бусад суудлуудаа үүнийг тооцож хуваарлан үзье гэсэн үгийг тэрээр оруулжээ. Учир нь гэвэл тэрээр нь ямар нэгэн дарга болох сонирхолгүй байгаа бололтой. За тийм ч учраас түүнийг хасад тооцох ёстой гэсэн сануултыг энэ удаа дөглөө.
Харин уян гүшүүн 40 нас хүрсэн байна. Энэ талаарх жиргээг улсын хурлын гишүүн Эрдэнэ Чимэг оруулсан байх юм аа. Уян гүшүүн маань 40 нас хүрлээ гишүүндээ төрсөн өдрийн мэнд хүргэе гэсэн жиргээ оруулсан байгаа. Улсын хурл дээр албан бус эмэгтэйчүүдийн бүлэг байгуулагдан ажиллаж байдаг. Энэ бүлгийн 4 эмэгтэй гишүүн уян гүшүүнд дом бэлгэлжээ. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр захим жиргээ болон дуулглаа. Мэдээ үргэлжилж байна. Жилд 90 мянган машиныг Японоос импортлдог байсан бол өнөөдөр дээр хэмжээ буурсан ч цацрагийн нөлөөтэй машин импортлох эрсдэл өндөр байна. Тиймээс эдгээр машиныг илрүүлэхийн тулд 15 боомтод цацраг илрүүлэгч төхөөрөмжийг суулгасан байна. 2011 онд гайлар цэцэрэг идэвхт бодисын хэмжээ стандартаас хэтэрсэн машинууд импортлогддог болсон. Энэ нь машины худалдааны 70 гаруй хувийг Япон улсаас импортлогдгоос үүдэлтэй. Тиймээс дээрх импортод анхаарал хандуулан холбогдох байгууллагууд илрүүлэгч төхөөрөмжийг суурилуулсан. Тодорхойлбол Япон улсад сүмийн үйлдвэрүүд дэлбэрсний улмаас цэцэрэг идэвхт бодис агаарт болон гудамж талбайд нэвчиж хүн амьтад байгаль орчныг хордуулсан байна. Машины импорт 2011 он хүртэл эрчимтэй өсч байсан бол өнөөдөр дахин сэргэж идэвхтсэн байгаа юм а. Дээрх бодисыг хамгийн хэмжээгээр хадгалж байгаа зүйл нь автомашин, тиймээс импортын машинд цацраг идэвхт бодисын гэрчилгээ авахыг шаардах болжээ. Танжины бомт дээр гарсан осол бол яг нэ манай цацраг идэвхт бодис юм уу, цацрагийн үсгүүртэй холбоотой ийм асуудал гарааг болохоор тэрүүгээр дамжиж орж ирж байгаа машинууд дээр бол цацрагийн бохирдолтой асуудал яригдахгүй. За Японоос орж ирж байгаа машинууд дээр яагаад цацрагийн бохирдол яригдаад байна гэхээр Фукушимагийн атомын цахилгаан станцын ослын үед тодорхой цацраг идэвх итгүүд бол бас агаар мандалт юм уу гадаад орчинд алдагдсан байгаа. Үүгээрээ дамжаад бас тодорхой эд зүйлсүүд бол цацрагаар бохирдсан байгаа учраас энэ Японы улсаас орж ирж байгаа машиндэр бол цацрагийн бохирдлын асуудал яригдж байгаа. Тодорхойлбол 2011 оны 8 дуусарын 25-наас эхлэн манай улсад цацраг идэвхт бодисын хяналтыг эрчимжүүлж эхэлсэн. Дээрх хугацаанд 58,000 гаруй машинд хяналт тавьж, дээрх бодис илэрсэн хэд хэдэн машиныг дотооддоо аюулгүй болгосон байна. Эдгээр машинаас хамгийн ихэр цээзэ химэх бодис илэрдэг байгаа юм. Он гарсаар албан тоогоор 5 орчим машинаас дээрх аюулт бодис илэрсэн гэх мэдээллийг өгч байна. Өнөөдрийн байдлаар 15 боомтод 82 төхөөрөмж суулгаснаас 30 гаруй нь алтан булаг, замын үд буян тухайн боомтод суурилагдсан байна. Газар хөдлөлтөнд тэсвэргүй нурах эрсдэл өндөртэй 105 гаруй барилга бидний амьдарч байгаа нийслэл хотод байна. Харамсалтай нь өнөөдөр нурахч магадлалтай эдгээр барилгыг шинжлэн барих төсөв хөрөнгө нийслэл хотод байхгүй байгаа юм а. Нийслэл хотын хэмжээнд нурах эрсдэлтэй 325 барилга байгууламж бий. Энэ дотроос өндөр эрсдэлтэй тооцогдох нурах төгсөн 105 гаруй барилгыг албаныхан харж хасалтанд оруулжээ. Үүний дийлэх нь сургууль цэцэрлэг, эмнэлгийн барилга, үлдсэн олон жилийн насжилттай хуучирч муудсан хүн амьдрах боломжгүй тооцогдож байгаа 1950-1960-1970 оны орон сууцнууд багтаж байна. Манай улсын хувьд хүчтэй газар хөдлөлт, байгалийн гамшигт эрсдэл багтай харьцангуй 50 орчим учраас эдгээр барилгууд дэсэж байна. Гэхдээ хүчтэй газар хөдлөхөд нурж унах эрсдэлтэй барилга байгууламжаа зайшгүй шинжлэх шаардлага бий болжээ. За эхний ээлжинд яг үхэр 1-2 дугаар 40,000-аад 50,000-аад их баг тойруу 5 шар 220,000, 120,000-тэй барилгууд гээд байж байгаа. 51 цэцэрлэгийн барилга, 29 сургуулийн барилгыг бол одоо бас газар хөдлөлтөнд эсэргүү гэж гаргасан байгаа. А нийтдээ 46 сургууль цэцэрлэгийн барилгыг буудлагаж дахин төлөвлөх шаардлагатай гэсэн жагсаалтыг холбогдох газруудад төргүүлсэн. За, эрүүл мэндийн байгууллагын 8 барилга байгаа. Соёл урлагийн байгууллагын 4 барилга байгаа. За, эдгээр барилгуудыг бол нийтдээ газар хөдлөлтийн шаардлага хангахгүй гэд 286 барилгыг бол одоогийн байдлаар тодорхойлч байж байна. Нийслэл хот өндөр эрсдэлтэй барилга байгууламжаа бүгдийг нэг дор шинчилж барина гэвэл төсөв мөнгө байхгүй. Одоо улс орны эдийн засаг хүнд байгаа учраас боломжгүй зүйл болоод байна. Гэхдээ холбогдох мэрэгжлийн байгууллагууд эрсдэл тооцож санал хотын удирдлагуудад хүргүүлсэн эхний ээлжинд эрсдэл өндөртэй байгаа сургууль цэцэрлэгийн барилгыг шинжлэх ёстой гэдэгтэр ямарч байсан санал хүргүүлээд байна. Харин хизээ төсөв хөрөнгөнд шийдэгдэж асуудал яригдах нь тодорхой биш юм а. ТВС мэдээнд Басрын Алтан гэрэл мэдээллээ. Зохистой хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хаян өнөөдрөөс сарын хугацаанд үргэлжлэн энэ хугацаанд хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангахад холбогдох байгууллагууд хамтран ажиллаж мэрэгчлээс үүдэлтэй өвчний эрсдлийг бууруулах асуудалд анхаарлаа хандуулах юм байна. Нийслэлийн мэрэгжлийн нэлтийн газраас 10 сарын 1-ээс 30-ны өдрүүдийн хүний төлөө зөв тус сарын аян болгон зарласан нээлтийн ажиллагаанд 400 гаруй аж ахуй нэгж 1000 орчим хүн оролцож хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах боломжуудыг хилцэж байгаа юм а. Хамгийн гол нь хөдөлмөрийн харилцаанд тулрах ажил олгогч ажилчдын хоорондын хөдөлмөрийн асуудал өнөөдөр ч шүдний өвчин хിവэр. Тиймээс энэхүү харилцааг зохицуулахад төрийн оролцооноос илүү хоорондын харилцан ойлголцол хөдөлмөрийн гэрээнд тусгадах эрх үүрэг чухал гэдгийг онцолж байна.
А иргэдийн одоо хөдөлмөр эрхлэх одоо орчин нөхцөлийг бүрдүүлдэг хөдөлмөр аюулгүй ажиллагаа хангах талаар манай аж ахуйн нэгж иргэдийн одоо удирдлагуудын одоо өөрсдийнх нь одоо бас хамтлагын асуудлыг өнөөдөр төлөвшүүлэх тал дээр энэ зөвлөмж суулгацхан болж байна. А энэ бодлого шийдвэр стандартыг хэрэгжүүлэх арга зам стандартын талаар бол хамтран ярилцаж эндээс одоо өнөөдрийн зөвлөмжөөс шийдвэр гаргаж энэ шийдвэрийг одоо аж ахуйн нэгжүүд хэрэгжүүлэх юм уриалгыг одоо гаргахад энэ зөвлөгөөний цахан болж байна. Ажлын байрны аюулгүй байдлыг бий болох гэсэн уриан дор хүний төлөө зөвхөн тус сарын аяны хүрээнд аж ахуй нэгж байгууллагуудад аюулгүй ажиллагаа заавар зөвлөмж өгөх мөн сургалт арга хэмжээг явуулахар төлөвлөд байна. Нэгдүгээр эрүүл аюулгүй ажлын байрыг бий хөрөнгө мөнгө зараад бий болох хэрэгтэй эзэн хангалтгүй ажиллаж байна. Хоёрдугаар өөрөө эрүүл ажилгүй аюулгүй ажиллах үүрэгтэй шинэ хуулиар стандартаар ажилчин энэ ажил дээр хариуцахгүй хандаж байна. Миний аюулгүй байдлыг дорж хариуцсан гэдэг одоо ийм сэтгэлгээтэй ажил ирж байгаа нөхцөлд бол энэ аюулгүй ажиллагаа бол үр дүнд төрөхгүй байна гэж ингэж бодож байна. Тийм учраас бид нар бол шинэ стандартын дагуу, шинэ хуулийн дагуу мэрэгжлийн ямтын газраас гарч ирж байгаа энэ ажлын шинэ арга барилын дагуу бол энэ аюулгүй ажиллагааны асуудлыг эзэн хариуцах ёстой хүмүүст нь хүрэх ёстой. Анхаарлаа хандуулж баярлалаа. Одоо та бүхэндээ өдөр тутмын сонин хэвлэлээс ишлэн хүргэдэг энэ өдрийн Focus Press булнгаа хүргэж байна. Зөвний мэдээ сонин Монгол Ардын Увьсгалт намын дарга Инквайр. Хаан хилмигдүүлэлт байна, тэрийг бид засах ёстой. Хилмигдэл аимшигтай үзэгдэл. Монголын дам хуврагууд, жирийн сэхэтэн, энгийн айл иргэдийн бүгдийг нь дайрсан аимшигтай харшуурга. Энэ бол бас бидний бүгдийнх нь алдаа гэж хэлж болно. Өөртөө алдсан гэхээс илүү Сталины даалгавраар энэ харшуурга Монголын айл бүрийг дайрч, Монгол хүн бүхний зүрх сэтгэлийг зүссэн. Тиймээс бид энэ алдааг давтах ёсгүй. Би Монгол Ардын Увьсгалт намын ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж байхдаа Монгол Ардын Увьсгалт намын нэрийн өмнөөс олон мянган гишүүд дэмжигчдийнхээ нэрийн өмнөөс 1930 оны мөн түүний дараа болсон хилмигдүүлэлтийг зогсоож чадаагүйхэн төлөө Монгол Ардын Увьсгалт нам ард түмнээсээ уучлал гуйж байна гэдэг мэдээллийг хэлгэсэн. Тэр үед үндсэн хуульд намын шийдвэр төрийн шийдвэр болдог, төрийн шийдвэр намын шийдвэр болдог гэж бичигдсэн байсан юм. Харамсалтай нь Монгол Ардын Увьсгалт нам өнөөдөр хилмигдэж байгаа. Энэ намын дарга би өөрөө намынхаа түүхийг авч үлдэхийн төлөө Улаан сайдын хилсэмчлэн Монголынхон баялагийг ард түмэндээ өгөхийн төлөө шудраг ёсыг тогтоохын төлөө тэмцэж байгаад хилмигдэж байгаа. Түр засгийг барьж байгаа, хилмигдлийг хийж байгаа хүмүүс би хэлж байгаа. Энэ хилмигдэл инх баяраар дуусах. Өөр хүмүүсийг битгий хилмигдүүл. Манай намынхныг битгий хилмигдүүл. Энэ хилмигдүүлэлтийг инх баяраар л дуусах. Яагад гэвэл би давч чадна. Хүн болгон давч чадахгүй. Би ерөнхийлөгчээр ажиллаж байсан хүн тиймээс давч чадна. Би Монгол Ардын Увьсгалт намын дарга учраас давч чадна. Манай өвгөд дээдэс хилмигдүүлэлтийг туулж явсан учраас би багаасаа хилмигдүүлэлтийн муухайг мэддэг учраас хар багаасаа хатаагдсан учраас давч чадна. Би давч чадахгүй бол ард түмэн бууж өгнө. Намайг барьснаар бүгдийг нь айлгасан байлээ. Гэхдээ би өнөөдөр та бүгдийнхээ өмнө зогссноор та бүхэн минь эргээд сэргэж байна. Монгол Ардын Увьсгалт нам гэсэн дөрвөн өсөв бүхий улаан малгайгаа өмсөөд бид өнөөдөр чуулж байгаа учраас ард түмэн сэргэж байгаа юм байлээ. Тиймээс бүгдээрээ зоригтой байна шүү. Өглөөний сонин Үүл Баатараа 1.5 сая үнэтэй касси машин хиний шахааны бизнес байна. Аж ахуй нэгжүүдэд илүү дарамт ирж байгаа 1.5 сая төгрөгийн өртөгтэй касси машиныг заавал ав гэсэн шантаж юм. Өөрөөр хэлбэл нийслэлд үйл ажиллагаа явуулдаг 7000 гаруй аж ахуй нэгж байдаг. Үүнээс томоохон супермаркет, сүлжээ, ресторанууд авахд нэг их хүндрэл үүсэхгүй нь ойлгомжтой. Харин жижиглэнгийн бараа зардаг бага гарын буюу 6-8 нэрийн дэлгүүрүүд энэ хэмжээний үнэтэй касси машиныг авч чадахгүй гэдгээ албаныханд учирлаад ч тусыг эсолжээ. 1.5 сая төгрөг бүхий өртөгтэй касси машин хин гихч эрхмийн шахааны бизнес вэ гэдгийг Батүүл даргаас асуумаар байна. Өөрөөр хэлбэл Үүл Баатар дарга хиний бизнесийг дэмжиж энэ хуулийг санаачилж нийслэлийн иргэд рүүгээ дайрах болов гэсэн асуултыг олон мянган иргэн манай сонинор дайж байна. Өдрийн сонин салхины хурд 24 м/с хүрнэ. Өнгөрсөн шөнө нутгийн баруун урд хэсэг буюу Говалтай болон Завхан аймгийн өмнөд хэсгийг хамарсан шорон болон цасан шуурга өнөөдөр төвийн бүсийн нутгаар дайран өнгөрөх төлөвтэй байна. Тодорхойлбол өнөөдөр Өвөр хангай, Говалтай, Баянхонгор, Ар хангай булганы өмнөд болон Өмнө говийн баруун хэсгээр салхи секундэд 18-аас 20 м, зарим үед 24 м хүрч ширүүлсхийг цаг үр орчны хүрээлэнгийн газраас анхааруулж байна. Төрийн банк жилийн өмнө JCB брэнд картыг гаргах гэрээнд гарын үсэг зурж байсан бол өнөөдөр энэхүү карт монголчуудын хэрэглээнд нэвтэрч байна. Ингэснээр Монголын зах зээл данхудаа Японы брэнд карт худалдаанд гарч байгаа юм а.
GCB карт гаргаж байгуулагд 1981 оноос хойш олон улсад үйл ажиллагаа явуулж ирсэн. Дэлхийд даяар 20 гаруй төлөөлөгчийн газартай, 350 гаруй бизнес хамтрагчтайгаар 120 гаруй оронд тус картыг төлбөрт хүлээн авч үйлчилгээ үзүүлж байгаа өргөн сүлжээг бий болгоод байна. GCB брэнд нь хамгийн орчин үеийн технологи, найдвартай ажиллагаа, өндөр нуусал бүхий картыг карт эзэмшигч нартаа санал болгодгоороо давуу талтай. Тиймээс төрийн банкнаас харилцагч нартаа GCB төлбөрийн картыг ашиглан Монгол, Япон хоёр улсын хооронд банк санхүүгийн үйлчлэгийг хамгийн түргэн шуурхай найдвартай авах боломжийг бий болгохоор хичээнгүлэн ажиллаж GCB картныхаа нээлтийг өнөөдөр хийсэн юм а. Санхүүгийн цоочин үүргийг гүйцэтгүүлснээс бол төрийн банк энэ картыг бас санаачилж GCB компанитай хамтран ажиллаж энэ картыг Монгол төмнийхөө хэрэглээ болгож байгаа тоо баяртай байна. Энэ картаар дамжуулаад дэлхийн 190 гаруй орнд одоо банк санхүүгийн үйлчлэгийг авахын бүрэн боломжтой болно. Мөн Япон Монголын хооронд зорчиж байгаа иргэдийн хувьд бол төлбөр тооцооны хувьд бол ямар нэгэн асуудалгүйгээр бэлэн мөнгө барьж явахгүйгээр картаараа дамжуулан үйлчлэгийг авахын боломжтой болох юм. Тэгэхээр энэ картыг нэвтрүүлж байгаагийн гол ачаалбал бол Япон Монголын эдийн засаг нийгмийн хамтын ажиллагаан дээр бол одоо санхүүгийн зуучихын үргийг гүйцэтгэх юм том хэрэгсэл болж байгаагаараа гол ачаалбалаар шинэ. Төрийн банк нь олон улсын GCB карта Япон улсад сурч ажиллаж амьдарч байгаа Монгол улсын оюутан залуус иргэд бидний хооронд өдрөөс өдөрт өргөжин тэлж байгаа бизнес инхний санхүүгийн хэрэглэг ханхаас гадна Монгол улсаас Япон улс руу зорчиж байгаа жуулчдын санхүүгийн хэрэгцээнд зориулж картыг зах зээл гаргаж байгаагаараа мөн давуу талтай юм а. Дэлхийд аваргийн төлбөр тооцооны хэрэгцээ маш их байгаа. Монголч бас тэр нь өснө мэгж байгаа. Тэр нь ингээд GCB карт одоо хэрэгцээг нь ханх тэн зорилготой орж ирсэн. Тэгээд Монголын зах зээл цаашаа өснө мэгнэ гэж хүлээж байгаа. Тэгээд анх орж ирж байгаадаа маш их баяртай. Төрийн банк нь 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн Монгол банкаар дамжуулан GCB картыг төлбөрт хүлээн авах гэрээ байгуулж, тус гэрээний дагуу эхний удирдлагаа багтаан тус картыг өөрийн 500 гаруй салбар нэгж 275 ATM, 1900 гаруй картаар үйлчлүүлэгч байгууллагаар хүлээн авч эхэлсэн байна. Төрийн банкнаас GCB картын үйл ажиллагааг цаашид улам өргөжүүлэх ажлыг эрчимтэй хийсний үр дүнд өнөөдөр Монголын зах зээлд анхлан нэвтрүүлж байгаа юм а. 10 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа намрын ногоон өдрүүд үзэсгэлэн худалдаанд Ажигана компани Орго брэндээр оролцож шилдэг мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэгчээр тодорсон байна. Мэдээллийн дэлгэрэнгүүг одоо хүргье. Ажиган компани Монголд анхудаа дэлхийн цөөн байдаг махны чиглэлийн дахааны ажхуйн зохицуулбарыг байгуулж, Монгол үйлдвэрийн дахаа гаргаж авахар зорио ажиллаж байна. Орго нэрийн бүтээгдэхүүний онцлог нь өөрийн тэжээлийн үйлдвэртэй дотоодын үр тариа вандуугаар хийсэн тэжээд үйлдвэрлэж, дахаагаа тэжээдэг ба дахааг технологийн гормын дагуу өсгдөг тул химийн нэмэлтгүй, генетик өөрчлөлтгүй эрүүл хүнсийг хэрэглэгчдээ өдөр бүр шив шинээр хүргэдэг байна. Мөн тус үйлчлэн дээр Орго брэнд нь хамгийн борлуулалттай байсан нь хэрэглэгчд таашаагдсан бүтээгдэхүүн болж чадсныг илтгэж байна. Байгалийн цэвэр эрүүл бүтээгдэхүүн хэрэглэгч хөрөх нөхцөл боломж бүрдэж байгаа маа. Бидний одоо ойрын ирээдүйн зорилго бол Монголынхаа хэрэглэгчдийг 100% эрүүл органик бүтээгдэхүүнээр Орго брэндээр ханхыг зорин ажиллаж байгаа. Мөн цаашлаад дэлхийд бас Монгол дахины махыг бас гаргах тийм зорилго тавьж ажиллаж байгаа лээ. Ажиган компани 2014 онд чанарын удирдлагын ICO 9001 2008 тохирлын гэрчилгээг 2014 онд нэвтрүүлсэн. 2015 онд багтаан чанарын NACCP системийг нэвтрүүлэхээр зорилт тавь ажиллаж байгаагаа дуулгалаа. Ингэсээр Монгол дахааны махыг олон улсын зах зээлд гаргах боломжтой болох юм байна. Амийн өвчний сэнгэлт өдрөөр мохито. Сайхан амттай баялаг жовтой хацгад шаржгандаг бидний дуртай ирвэхээ. Ородино талх том хар талх чихэр компани. Зун сай кэнди уншуулт хүчтэй хэлээ. Минийхөө ээжт нараа тэдэн кэнди орлоо. Эдэн кэнди